Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан, Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлт. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол улсын засгийн газраас 2022 оны 6-р сарын 20-ний өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан болон Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн нэг дахь хэлэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 22 оны 7 сарын 1-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн зарлагын хорооны хяналтын хороо болон улсын их хурлын байнгын хороодод шилжүүлсэн. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 73-4-2 заасны дагуу бүх байнгын хороод 2022 оны 7 сарын 1-4-5 өдрүүдэд төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэж гаргасан санал дүгнэлтэй төсвийн зарлагын хороонд ирүүлсэн болно. Төсвийн зарлагын хяналтын дэд хороо 2022 оны 7 сарын 5 өдрийн хуралдаанаараа төсвийн гүйцэтгэл болон байнгын хороод ирүүлсэн санал дүгнэлтийг хэлэлцэн нэгтгэн гаргасан санал дүгнэлтэд та бүхэнд танилцуулж байна. Үндэсний аудитын газраас төсвийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-12 заасны дагуу Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланд аудит хийж улсын их хурлд ирүүлжээ. Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын дүгнэлтэд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн нийт орлого ба тусламжийн дүнг 1,200,711 тэрбум төгрөг, нийт зарлага ба цэвэр зээлийн дүнг 15,630 тэрбум төгрөгөөр баталгаажуулж 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6-1 хэсэгт заасан тусгай шаардлагуудыг хангасан байна гэж дүгнжээ. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдал 2,919 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 6.8% тэнцэж байгаа нь Монгол улсын их хурлаас тогтоосон хязгаарын хэмжээнээс хэтрээгүй, мөн өнгөрсөн оныхоос 26.5% буурсан үзүүлэлтэд гарсан байна. Эрүүл мэндэ хамгаалж эдийн засгийн сэргээх 10 их найд цогц төлөвлөгөөний хүрээнд 62.7 мянган зээлдэгчид 4,284 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлийг олгосон нь ажлын байрыг хадгалж зээл олголтыг нэмэгдүүлэн эдийн засаг эргэлтэнд орох нөхцөлийг бүрдүүлж засгийн газрын нийт өрийн үлдэгдэл өмнөх оны гүйцэтгэлээс 979.8 тэрбум төгрөг, үүний дотор засгийн газрын гадаад өрийн үлдэгдэл өмнөх оноос 342 тэрбум төгрөгөөр буурч вакцин жигнэсэн дундаж хувь 558% төргөж эргэн төлөлтийн дундаж хугацаа 4.9 жилээр уртасан байна. Мөн коронавируст халдварын цар тахлын эсрэг эдийн засгийг сэргээх арга хэмжээний хүрээнд ажлын байрыг хадгалахад чиглэсэн татварын хөнгөлт чөлөөлтөнд төсвийн нийт орлогын 2.5% буюу 359.6 тэрбум төгрөгөөр буурахад нөлөөлсөн гэдгийг дүгнжээ. Санхүүгийн нэгдсэн тайланд нэгдгэж буй төсөл хөтөлбөрийн үр ашгийг нэмэгдүүлэх, санхүүгийн үйл ажиллагаанд тавих дотоод хяналтыг сайжруулах талаар төсвийн ерөнхийлөгч захирагчдад чиглэл өгч бүртгэл санхүүгийн ажилтнуудыг чадварчлах, арга зүйгээр хангаж ажиллах, гадаадын зээлийн хөрөнгийн хөгжлийн бодлого түүний зорилттой уялдуулан эдийн засаг нийгмийн үр ашигтай төсөл зарцуулж үр өгөөжийг нэмэгдүүлж зөвхөн хуулийн шаардлагад хангасан төслийг санхүүжүүлэх, төсвийн ерөнхийлөгч захирагчдын эрхлэх асуудлын хүрээний төсөвт байгуулах, төрийн өмчит хуулийн этгээдийн орлого зарлага өр төлбөр төсөл арга хэмжээ хөрөнгө оруулалтад тавих хяналтыг сайжруулах, төрийн эмнэлтийн тухай болон шилэн дансны тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах хуулийг бүрэн хэрэгжүүлэхэд цааш анхаарах шаардлагатай талаар аудитын дүгнэлтэд дурдсан байна. Монгол улсын их хурлын хамгийн газраас нэгдсэн төсвийн гүйцэтгэл төсвийн ерөнхийлөгч захирагчдын 2021 оны төсвийн гүйцэтгэлийн талаарх товч танилцуулгыг бэлтгэн их хурлын гишүүдэд хүргүүлсэн болно. Төсвийн зарлагын хяналтын дэд хорооны хуралдаанаар төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Батжаргал аудитын дүгнэлт зөвлөмжийг хэрэгжүүлэхэд анхаарах, баялаг бүтээгчдийг дэмжих хүрээнд татварын орлогын бааз суурийг нэмэгдүүлэх, эдийн засгаа тэлэх, төсвийн хууль тогтоомж болон заавар журмуудыг хэрэгжүүлэх, төсвийн сахилгах хариуцлагыг сайжруулах чиглэлээр сургалт арга хэмжээг зохион байгуулах талаар засгийн газар чиглэлд өг. Улсын их хурлын гишүүн Цэ Анан Дозор төрийн аудитын байгууллага барилгын зураг төсвийн хяндаг мэрэгжлийн албатай болох, гадаадын зээл тусламжид тавих хяналтыг сайжруулах,
салингийн эрс шинтгэл хийх улсын хурлын гишүүн Скамбатар төрийн аудитын байгууллагын зөвлөвчийг зөвлөмжийг хариуцлагатайгаар хэрэгжүүлдэг тогтолцоотой болох улсын төсвийг боловсруулах захиран зарцуулахдаа засгийн газраас нийгмийн зөвшөөрлийн түншлэлийн хүрээнд орлого бүрдүүлдэг аж ахуйн нэгжүүдтэй хэлэлцээр хийж захиран зарцуулдаг байхын зүйтэй гэсэн сануудыг гаргасан болно. Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулахыг дэд хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2021 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн хоёр дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн зарлагын хяналтын ёроны дэнд санал дүгнэлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.